Үгүй. Аа. Аа, та бүхний амрыг гэрийн би халахын хан гардын тухай мэдгээсээ хавууд зөвлөхөөр видео хийж байгаа. Тэгээд ягаад халахын гэж онцлоод байгаа юм бэхээр хал монголчууд одоо жишээ нь хан гардыг соёлынхаа их одоо өвд тооцдог. Тэгээд хан гард бол одоо халахын соёлын салшгүй нэг хэсэг юм аа. А үүнийг одоо жишээ нь бурайдууд ч юм уу, захрууд ч юм уу, эсвэл ойртууд нь ойлгодгоо ч юм уу, тий? Одоо энэ харийн ч юм уу, гадны ч юм уу гэж тайлбарлаад тах шиг байна. А тэгэд энэ манай улсын одоо жишээ нь халах монголчуудын итгэл бишэлтэй тулгуурлан бүтээгдсэн туг далбаа байна. Энэ далбааг бас одоо шөмжилдэг хүмүүс байдаг. А тэдгээр хүмүүс мэдээж сохор. Жишээ нь одоо жишээ нь энэ тэнгэрийг хоёр талаас нь галаар хашаад одоо шатаахсан юм гэсэн дутгтаа мутгтаа энэ гэж байна. Гэтэл ч одоо тэнгэрийг шатаана гэсэн юм л ерөөсө байхгүй. Тэнгэр рүү буудаад одоо нэмэргүй. Одоо тэнгэрийг хинч дийлэхгүй гэв. А одоо энэ Монгол улсын цог талбаар дээр юу дүрссэн байх юм бэ гэхээр одоо жишээ нь мэдээж энэ соён бол хүн сүлдэг. Тэгээд өглөөний ургах наран бол одоо тэнгэрийг улаан болгодог. Тэр өглөөний тийм тэнгэр, өдрийн тэнгэр. Тэгээд орон жаргах одоо бас улаан тийм тэнгэр одоо төрсэн байт юм аа. Тэгээд Монгол улс одоо бурхны шашин гэж байгаа. Бурхны шашинд одоо юу гэж номлод юм хэр төрхн үнэн, үхэн үнэн, харин бус нь худлаа гэдэг. Өөрөөр хэлбэл амьдралыг худлаа, амьдралыг зовлон гэж тайлбарладаг. Гэтэл чинь одоо төрхн үнэн, амьдрахын үнэн, тэгээд үхэн үнэн байх хэрэгтэй юм аа. А тэгээд мэдээж энэ бурхны шашинд бас авууртай юм юу гэхээр одоо жишээ нь төрөл үхэл хоёр хамт байдаг. Буюу төрх үхэх хоёр хамт байдаг гэж ярьдаг. Тэгээд мэдээж тэр төрх үхэх хоёрын дунд болохоор амьдрал буюу цаг хугацаа байдаг. Цаг хугацаа нь болохоор 12-ийн тоонд бүтсэн. Тэгээд энэ гол нь 13-ийн тоо гэдэг. Тэгээд энэ одоо Монгол гэр гэж үзэнтэй 12 жилээр хуваагддаг. Тэгээд энэ мэдээж гэрийн хамгийн гол одоо гал боломт байдаг. Тэгээд хал монголчуудын гал боломтын манаач нь болохоор яг харахгүй хан гард байдаг. Тэгээд 13 овоо босоод 13 овоныхоо гол хан гардыг одоо тавьдаг. Тэгээд мэдээж төрөх үхэх хоёрын дунд болохоор ам дар байдаг. Буюу ам дарал байдаг тийм. Тэгээд хан гард маань болохоор тийм ам гэсэн нэртэй могоог бариад одоо жишээ нь ингээд би одоо жишээ нь амьдрал юм шүү гэж тэгэж одоо өөрийгөө хилдэг. Хилдэг ч гэдэг юм одоо бэлэгдлийн. Тэгээд одоо гэтэл ч одоо хан гард чинь одоо жишээ нь юустэй шуу баа. Тэгээд бас хөхтэй. Тийм юм шуу гэж байна тийм. Гэтэл ч одоо та нар юустэй туулаа харсан юм уу гэдэг юм нэг тийм хүмүүс байна л та. А тэгээд тэрнтэй чи адилхан одоо чинь юртэ шоу гэж байхгүй болохгүй гэж байгаа байхгүй. Гэтэл чи надад чинь төрөх гэж юм тийм үү? Тэгээд үхэх гэж юм. Тэгээд хангардык болохоор одоо чинь төрөх үхэх хоёрын хоорондоос гарсан одоо тийм охинон гэж үздэг. Мэдээч одоо тэгэхэр чинь үхэх бол мэдээж үхэр байдаг. Ягаад үхэр байдаг вэ болохоор та нар одоо монгол хүн тайлбарлах юм хэрэг байхгүй. Ягаадгүй л одоо хүн өөхөд очлог газрыг там юм уу эсвэл зүгээр үхэрийн газар гэдэг. Тэгэхээр чинь үх эр гэсэн үг. Тэгэхээр үхэр бол мэдээж тийм эвэртэй нэг тийм зүйл байж таарна. Үхэр шиг тийм одоо бурхан байж таарна. Тэгэхээр эрлэг номо хаан болох хаан цолтой учраас хаан цолтой хүн заавал хатантай байх хэрэгтэй гэдэг. Тэгэхээр төрөх буюу одоо чинь үрийн тэнгэр умаа хатантай хамт явдгаа гэдэг. Тэгэхээр энэ умаа гэдэг маань болохоор бүх ургамалд байдаг, бүх шавьжинд байдаг одоо бүх одоо амьтанд байдаг тийм одоо жишээ нь бүөрхий үр боловсрдог тийм газрыг умаа гэх юм аа. Тэгэхээр чин одоо жишээ нь төрөх үхэх хоёрын хоорноос гарсан зүйл одоо тийм эвэртэй шуу байна гэхээр чин мэдээж төрөх нь болохоор төрөл нь болохоор одоо жишээ нь шуу байж таарна гэсэн нэг тийм тэгэхээр одоо бурхны шавьсанд болохоор тийм одоо жишээ нь шуу байдлаар өрсөлдөггүй зүгээр нэг тийм эрлэг ном хааныг нэг тийм нүцгэн хүнхэнтэй хамт байлгаад байдаг. А тэгэл ингээд би одоо Солонгост очиод нэг ээж одоо сүнс гэж аа одоо ээж тэнгэр гэж аа. Ээж тэнгэр гэдэг нь болохоор нэг тийм шуу байна гэж аа. Тэгээ тэрийг Солонгосод одоо ом маа гэж аа. Одоо ээж.
энэ болохоор монгол хэлэнд болохоор умаа гэдэг үгтэй их ойрлцоо. А тэгээд өнгөрт маягаарчуд гэж байдаг. Тэгээд одоо бас тийм хүн одоо биш хүнд хүүхэд авчиж өгдөг одоо тийм үрийн тэнгэр гэж юм тийм. Тэр нь болохоор нэг тийм том шуу байдаг гэж байна. Тэрийг тэгээд яг монгол хэлтэй адилхан төрөл гэдэг. Тэр энэ үрийн тэнгэр одоо буюу тийм төрх нь одоо тийм нэг тийм им шуу байна гэж. Одоо им шуугаар дүрслэх хэрэгтэй байна гэж би бодоод байна. Тэгээд тэр хоёрын дундаас одоо тийм эвэртэй им шуугаа дүрсэн гэж байна. Тэгэд энэ хангардын үгчиг болохоор хангард нь болохоор гоо сайхан эрч хүчний одоо тийм бэлэг тэмдэг. Тэг хангардыг одоо жишээ нь аянганы эзнес өөр бурхан одоо дийлэхгүй гэж байна. Одоо аянганы эзэн очирван түүнийг одоо номготгосон гэж хэл. Тэгэд ягаад одоо жишээ нь үхэл одоо жишээ төрөх өгөхөөс одоо тэр ам дарал гэдэг нь илүү хүчтэй юм бэ гэхээр одоо жишээ нь урхан улаан нар болохоор нэг тийм хурц шарддаггүй юм. Өдрийн нар бол нэлээд хурц шарна. Орож авч байгаа нар бас нэг тийм хурц шарч чадахгүй. Тэрнтэй адилхан одоо жишээ нь би өмнөх видеонд тайлбарласан хангард гэдэг бол им эмэлгийн бурхан гэж. Тэгээд им одоо жишээ нь төрхийг зогсоож чадна. Одоо жишээ нь нэг им уугаад одоо аборт хийдэг ч юм уу тийм. Эсвэл одоо жишээ нь ямар нэгэн өвчин тусаад өгөх гэж байвал одоо жишээ нь им уугаад одоо тэрийг өвчнө застдаг байх юм. Тэгэхээр одоо жишээ нь тэр эрлэг намын хаан Ума хатан хоёроос төрсэн хан гард нь болохоор нилээ тийм хүчтэй тийм шуу бахан. Тэгэд одоо хилдгүй хүмүүст одоо зориулсан юм уу ашиг. Тэгээд ингээм хоёр гараа ингэдэг могоого бариад би эцгийнхаа одоо бүх эрх мэдлийг хураасан гэж. Би одоо түүний армиг одоо удирдах эрхтэй гэж ингэдэг. А тэгэд анхаарал төвсөн баярлаа. Тэгээ яагаад өнөөдөр одоо яагаад одоо чинь хангаад эвэртэй шуу болох талаар би одоо тайлбарлаж өглөө анхаарал төвсөн баярлаа.